За, манайхаан, энэ бол миний оргилын хийсэн үеийг би сая 7, бараг 7 8 минутын дотор таалаад юу давж гарлаа. За, тэгээд оргилын бичлэг эхэлж байна. Оргилоо миний хөө бичлэгээ эхлүүлээрэй. Камер руу гарч ирээд. Оо, өдөр садгата тийтэрэ. Хоолой молоо чи яац юм. Subscribe дараад дэмжээрэй. Тэгээд өглөө бүр усан шүү. Мөнгө аяганд ус уу сайн шүү, guys. За, зогсох чинь үү. За, яг наа шатаар орно шүү заа. За, буун шүү. За, 3 амьтан шүү, Оргилоо. Бэлэн үү? ТV. За, бичлэг эхлэхээс өмнө манайхаан subscribe дарахаа мартав. Энэ Арагжаа YouTuber Киг Оргилын суваг шүү. Subscribe дараарай. Тэгээд Minecraft-ын цуврал бичлэгнүүд ерөнхийдөө орж эхлэх чинь шүү те. За, эхлэе. За, явсаа. За, байж байгаа цаг хараадах байж байгаа. Яг цаг хараадах байж байгаарай байж байгаарай. 5 секундын дараа тоглолт эхлэх гэж байна. Оргил ийшээ зогсож байна. Оргилын аялга гоё нэрээ солимоор байна. За, эхэлсэн. За, Оргил явсан. Оргил явсан. Оргил явсан. Би бол түүний зураглаачаар ажиллаж байна. Хүү, нарийнхан зам байна. Оргил явж чадах нь уу? Дадан. Йоо, Оргил явж гин, guys. Оргил маш нарийнхан замаар явж байна. Оргил Йоо ёо. Йоо, Оргил энэ чи явж байна, guys. Look at that. Оргил маш нарийнхан замаар явж байна. Оргил маш нарийнхан замаар явж байна. Дараа дараагуудаа бид тэр бүр улам хүндрүүлнэ. Та хэд манаас санаа оноо байвал яг энэ оргилын бичлэгний доор коммент хэсгээр бичиж үлдээгээрэй. За, одоо галтай үе. Хэрвээ ямар нэгэн алдаа гарах юм бол гал гарна, би гал гарна. Гал гарна. Easy юу. За, гарсан. Дараагийн үе. Юу вэ? Юу сая ард нэг цог гарсан. За, чигээрээ явбал die. Үхэн шүү, Оргилоо, үхэн шүү. Доош унаж үхэн. Жээ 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 жээ. Нэг юм байна, ус байна. What? What? Оргил ус руу унц. Йоо! Ямар гоё үе вэ? Guys, look at that. Ус руу орцсон. Би өөрөө зохиосон шүү дээ. За, би ийм сонирхолтой юм зохиосон байгаа. За, Оргил явж гин. За, би бас алхаа явж оргилын араас явж гин, guys. За, энэ чинь юу вэ? Jump үсрэх юм уу? Оо, үсрээ гарчлаа, guys. Үсрээ гарсан. Гээд. За, дээшээ гарлаа. Юу вэ? Юу гөөч вэ? За, одоо манайхаан нэг кноп олох хэвээр. Би нэг кноп олох юм тавьсан байгаа. Тэрийг одоо Оргил олох хэвээр. Хаана байгаа юм бэ? За. За. Олж чадах нь уу? За, нэг юм дарсаараа авдар маань гарч ирсэн. За, авдар маань гарч ирсэн. Авсан уу та? За, авдрыг онгойлгосон. Юу авсан? Юу хавас. Хов болсон байна уу? За. Ийм юм байна. За, наа чи яах ёстой юм? Наа чи юу хортой мах биш үү? За, яасан Оргилоо амархан байна уу? Аа, амархан байна. Guys. Тэний үдэн. Би амархан юм зохиоч. За, тэгвэл амархан гэж юу? Нааш буцаа хоёулаа өөрсдөө үе рүү явъя. Нааш, нааш би нэг гоё санаа төрсөн. Харж ий заяа. Манайхаан миний үе амархан юм байна. Хэдүүлээ дахиад бүр гоё дараагийн бичлэгэн дээр бүр амархан биш ээ, хэцүү үе зохиоё. Яг ийм араа, яг ийм урт үе зохиоё. Би аваачаад хэтэрхий нөгөө юу ичжээ, нөгөө юм зам хайж олдог молдог үе ич. Яг ингээд дараагийн үе дээр ийм байвал гоё юм. За, хамгийн эхлэл хэсэг дээр очоорой биш ээ. Төгсгөл хэсэг дээр очоорой Оргилоо. Diamond дээр хэсэг дээр, Diamond дээр. Ирж байна үү? Оо, Оргил ирж байна. За, чиний даалгавар юу гэж на Diamond дээр буучих одоо. За, одоо ингээд чиний даалгавар буцаад нөгөө хаалга хүртлээ явна шүү. За ёо. Чадах уу? За, явсаа. За, Оргил одоо буцаад нөгөө хаалгатай үе хүртлээ явах гэж байна. Nice. За, Оргил явж байна. Оргил явж байна. Good. За, Оргилын I am. эхэлж байна. За. За, энэ дээрээс яаж явах нь хэдүүл хамтаа бүгдээр харцгаая. Хаждаа тий. За, явсан. За, явсан. Аа, шатныхаа ингэ дээвүүр нь явчихсан юм шүү дээ, guys. За, наадах руу орсон. Наа чи юу байгаа лээ? Бахан цом. За, одоо шатахгүй шүү, Оргилоо. За. За, одоо Оргил өөрийнхөө яа! Кон бодог. Өөрийнхөө зохиосон үе дээр явж байна. За, яа, сая нэг гал хальт гарсан шүү, Оргилоо. Тийм. За, явсаа. Дараагийнх. За, явж гин. Явж гин. Явж гин. За, хаалгатай үе дээр ирсэн. Минутыг харсан 30-аас эхэлсэн байгаа. 30 секундээс эхэлсэн. Хэдэн секунд явах нь харъя. За, явсан, явсан, явсан. Хаалганууд хаах нь хаагаад нэг нэгээ явж гин. За, дараагийн үе хэцүү үе. Энэ юу вэ гэхээр нөгөө утаатай болохоор яг хаашаа явж байгаа мэдэгддэггүй юм билээ. За, Оргил энэ дээр унах байх гэж найдаж байна. Би энэ дээр унасан. Йоо. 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 Яа! Унцаа дахиад эхнээс нь хаалганаас эхэлнэ. Ой, нааша боо, наана боо. За. За, Оргилын нэг амьд явсан шүү guys, харсан уу? Унасан шүү. За, дахиад ёо! Утаатай болохоор хэцүү байх тийм Оргилоо. Дахиад за, Оргилд одоо хоёрхан амь үлдсэн guys. Хоёрхан амь үлдсэн. За, дахиад явсан. Йоо. Хоёр бодог. Яа яах юм энэ болгоомжтой яваарай. Чи одоо уналт гэж чи болно шүү дээ. Догс. Догс. За, модтой үе дээр ирсэн. Энэ бас эвгүй. Энэ бас унах магадлалтай. За, дахиад одоо нэлээ хол үсэрнэ. Яа! За, одоо дуусгачих. Харъя. Буугаарай. За, явсан. За, оргил бол энэ удаагийн юун дээр бол ялагдлаа. За, голоор нь явсан. Голоор нь явсан. За, нөгөө утаатай үе. Энэ галдаг шүл галаа асах лөө. Гасгүй. Гадаггүй. Окей, явсан. За, дараагийн үе төөрдөг байшин. Ой. За, явсан. За, гарсан. За, одоо зоо минут руу орсон. Зоо минут байна уу наа чинь байгаа юу? Байхгүй юу? Бүгд гараа явцгаач шүү. Бүгд шатаад өгч. За, дараагийн ингэ шат дээр буугаараа газар буугаа цаг чинь дууссан шүү. Дуусаа. За. За, манайхаан бид хоёр яг анхны бичлэг гэхэд бол яг бай тийм жаа алдаа оноо байж болно шүү дээ. Тэгээ оргилоо дараагийн дараа илүү бүр зэвүүн гоё үе зохион бүтээнэ шүү заяа. Окей. За, тэгээд энэ хүртэл үзсэн бичлэг үзсэн та нартай маш их баярлалаа. Оргил бичлэгээ дуусгаарай. Удаа Тийм ээ манайхаан subscribe дараа дэмжээрэй. За, ингээд оргилын бичлэг энэ хүрээд дуусч байгаа манайхаан энэ харагдаж байгаа юм маань YouTuber Cherry биш ээ, энэ чинь оргилын суваг шүү дээ. Энэ харагдаж байгаа юм маань YouTuber King оргилын суваг байна. Манайхаан subscribe дараа дэмжээрэй. Энэ харагдаж байгаа юм маань YouTuber Cherry King миний суваг байна манайхаан. Бүгдээрээ subscribe дарж дэмжээрэй. За, тэгээд дараагийн бичлэгэн дээр бас сонирхолтой бичлэг те Minecraft-тай холбоотой гоё сонирхолтой бичлэг байвал бас хэлээрэй. Дээр нь бид хоёр Minecraft дээр амьдарч байгаа аав хүү хоёр амьдарч байгаа бичлэгээ оруулах болно. Хамгийн гол нь амьтай үе. Амьтай. Ямар нэгэн hack мэк нисдэг мисдэг юу ч ашиглахгүй. Амьтай үедээ бид хоёр амьдрах болно. За, ингээд бичлэг дуусгахаас өмнө өглөө бүр ус ууж гараа. Мөнгө аягаар ус уувал сайн шүү манайхаан. За, ингээд баяртай.